2 жил сурсан эрдэмтэд шалгуулах улсын шалгалт өнөөдөр орондоо ялбаасаар эхэллээ. Энэ жил 37 мянга гаруй шалгуулагч шалгалт өгөхөөр бүртгүүлсэн байна. Эсэлтийн ерхий шалгалт өгөхөөр улсын хэмжээнд 37,200 шалгуулагч бүртгүүлсэн. Харин шалгалтын байрны хувьд улсын хэмжээнд орон нутгад 21, нийслэл хотод 49 байрыг бэлдсэн юм а. Эсэлтийн ерхий шалгалтыг өмнөх жилүүдэд ихтэй сургуулиудын байранд авдаг гэсэн бол энэ жилээс эхлэн дунд сургуулиудын байранд зохион байгуулж байна. Манай шалгалтын төвийн хувьд 882 шалгуулагчид 30 зааланд оролцож байгаа. Энэ төвдөр 30 зааланд 1 зааланд 2 хянагч багш гээд 60 хянагч багштай, зохион байгуулагч 6 багштай, удирдлагын 4 хүний баг ажиллаж байна. Шалгуулагчин шалгалтын байранд 1 цагийн өмнө ирэхээс гадна анх танхимдаа 10 минутын өмнө суудлаа эзлэх шаардлагатай. Өнөөдөр Монгол хэл бичгийн шалгалтаар эсэлтийн шалгалт улс орон даяар эхэллээ. Шалгалтанд орох сурагчд хүүхдүүдтэй анхааруулж хэлэхэд цагаа маш сайн баримтлах хэрэгтэй байна. Зарим нэг нь бичиг баримтаа дутуу авчирж гээд шалгалтанд орохдоо авчрах ёстой 4 бичиг баримтыг тусгайлан бэлдээд зааврын дагуу авчрах ёстой. Өөр илүү дутуу гар утас, MP хөгжим хураагуур болон техник тоног төхөөрөмжийг авчрах оруулах ёсгүй. Тэгээд ихний шалгалт учраас хүүхдүүд маш их энэ тал дээр баг зэргийн тиймүүд гарсан. Бид нэг тухайн цаг үед нь зохицуулаад оруулсан байгаа. Маргаашнаас эхлээд явагдах шалгалтын дээр бол бид нар яг дүрм журмынхаа дагуу ажиллах учраас бас эцэг эхчүүд хүүхдүүдээ энэ талд нь бэлдэж сайн заа зөвлөөрөө хүүхдүүдтэй ч гэсэн бид нар өнөөдөр анхааруулчихсан, анхааруулж хэлсэн байгаа энэ талаар. Бүх шалгалтын материалын хариултын утасны хэсгийг харандаагаар тод засваргүй бүгдэж боддох ёстой. Хамгийн гол нь эсэлт өгч байгаа залуус сандралгүй хугацаанд тестлэв бүглэх хэрэгтэйг зохион байгуулагчдын зүгээс онцсон юм аа.